still haven't heard from her. She's still not home. Okay, what's her name? Stephanie? And last name? Harz, P as in Peter, A-R-Z-E. Okay. What is her ex-boyfriend's name? So there's a history of domestics. John O. Сайн уу миний суугийн сонсогчдоо та нарт энэ өдрийн мэнд хүргэе. Дараагийнхаа Crime Cast-д тавтай морил. За энэ удаад би 2020 оны 1 сард шийдэгдсэн саяхан болсон нэг хэргийн талаар ярьж өгөхөр боллоо гэд хэдүүлээ ярианд оръё. 2019 оны 10 сарын 31-нд 25 настай Стефани Парс гэдэг эмэгтэйг алга болчихлоо гэх дуудлага цагдаагийнханд ирсэн байгаа. Энэ дуудлагыг түүний ээж Шарлин Парс өгсөн байгаа. За тэрээр алга болохынхон өмнөх өдөр гэрийнхэн болон найзуудтайгаа хамт гадуур гараад аав ээжийнхэн гэрээр дарчаад өөрийнхөө гэрлөө буцсан байгаа. За гэрлүүгээ явахдаа ээжигээ 3 удаа үнссэн. Тэгээд ээж нь гэртээ очиод хэлээрээ гэсэн боловч түүнээс ямар ч хариу ирээгүй. За энэ нь охиныгоо харсан хамгийн сүүлчийн өдөр байсан. За 31-ний өдөр буюу Халлоуины өдрөөр тэр хүүхэд харах тийм ажил руу явах ёстой байсан боловч бас сургаггүй байсаар л байсан. За энэ нь энгийн биш санагдсан учраас ээж нь ийхүү цагдаад мэдгдсэн байна. Цагдаа нар дуудлагын дагуу Стефанигийн гэрлөө очиход машины зам дээр тэгээд нохойн гэртээ ганцаараа тэг гар утсаа үлдээсэн байсан. За цагдаа нарт болохоор гэрт нь хулгайгаар нэвтэрсэн байж болцсошгүй гэх юм уу тийм ямар нэгэн уул мөр холдоогүй. Тэгээд түүний хаана байгаагийн болон түүнд юу тохиолдсныг нь гэрээс нь хараад бол ямар ч мэдэх аргагүйсэн. За тэгээ ээжийнх нь хэлснээр Стефани ингэж алга болох шалтгаан болон муу муухай зүйл түүний амьдралд ерөөсөө байхгүй бөгөөд ганц муу зүйл байсан нь түүний найз залуу гэж хэлсэн. Түүний найз залуу бол John Osbildgen гэдэг нэртэй. Тэгээ яагаад энэ муу зүйл байсан бэ гэх юм бол байнга салж нийлдэг тийм харьцаатай байсан гэж аав ээж хоёр хэлсэн байгаа. За Стефаниг алга болсноос 2 хоногийн дараа мөрдөн байцаалтын явцад түүний экс найз залуу буюу Джонни утаснаас насан туршаагүй хүүхдүүдийн хууль бус зураг хадгалагдаж байсныг илрүүлсэн. Тэгээ энэ хэрэгт нь холбогдуулаад шийтгэл оногдуулах гэсэн боловч тэрээр эсэргүүцсэн байгаа. За энэ үеэр байц загч нар түүний хүзүүн дээр нэг шархуугааг анзаараад энэ нь Стефанийг алга болсонтой холбоотой байж болцсошгүй гэж үзсэн. За ингээд түүнийг сэжигтнэр татаад гар утсыг хурааж авсан байгаа. Тэгээ цагдаа нар гар утсыг хурааж аваад гар утасных нь GPS-ийн мөрөөр яваад тэгээд Staten Island Long Pond Park гэдэг тийм модтой газар ирсэн байгаа. За GPS нь John энэ газарт 6 цаг орчим байсан гэж зааж исэн. За John болохоор цагдаад өмнө ч гэсэн бүртгэлтэй нийгэм байсан. 2010 оноос хойш хар тамхи масууруулах бодис хадгалсан хэрэгээр ял эдэлж исэн. Бас 2019 онд 3 сарын хугацаанд 2 удаа баривчлагдчихсан байгаа. За 19 оны 6 сард болохоор танихгүй эмэгтэй бие талдчихсан. Бас энэ оныхоо 9 сард Стефанигийн бас бие талдсан. Ягаад гэвэл Стефани өөрөөс нь сална гэж хэлсэн. Тэгээд түнд хүч хэрэглэсэн байгаа. За энэ үед болохоор Стефани цагдаад бас мэдэгдэжсэн юм билээ. Миний биед халдсан. Тэгээд ахиж надад ингэж хүч хэрэглэхгүй гэхээс би айж гинэ гэж мэдүүлсэн байсан. За энэ бүхнээс нь үзээд цагдаа нар илүү гүнзгий шалгах хэрэгтэй байна гэж үзсэн байгаа. За мөрдөгчд Стефанийг алга болохын өмнөх шөнө Джонни Стефани руу илгээсэн 10 удаагийн маш ууртай мессежүүд болон Facebook-ээр бичсэн мессежүүдийг олсон байгаа. За эдгээрийн ихэнх нь болохоор бидний харилцаанд гарсан асуудлууд бүгд чамаас болдог байсан гэсэн утгатай байсан. За тэгээ эдгээр мессежүүдийн ганцанд нь ч Стефани минь хариу бичиг байсан. За эдгээр мессежүүдээс бас улбаалаад шүүх хурал болох хүртэл
Жоныг шоронд одоо үлдээхээр шийдсэн байгаа. За энэ үеэр Стефаник эрен хаах ажиллагаа эрчимтэй явагдажсэн. Түүний гэр бүлийнхэн, найз нөхөд болон маш олон тооны сайн дурынхан хайж исэн байгаа. За хайх ажиллагаа ерөнхийдөө нэг л болж өгөхгүй байсан. Тэгээд хайх ажиллагаа талаар болоод 2019 оны 11 сарын 19-нд Жоныг суллсан шоронгоос. За тэгээд суллагдсанаасаа хойш 3 хоногийн дараа буюу 22-ны өдөр Жон нас барсан байдалтай эцэг эхийнхаа гэрийн гараажин дотроос олдсон байгаа. За тэгээ хажууд нь 2 цаасан дээр бичсэн тийм захиа байсан. Нэг нь болохоор аав ээжтэй хандаж бичсэн, нөгөө нь болохоор X найз зохиндоо гэж хандаж бичсэн тийм 2 захиа болсон. За би та нарт бичсэн захиагийн жоохон утгачлаад орчуулад өгье. За аав ээж гэр бүлийнхэндээ бичсэн захианда миний хийсэн бүх шившигтэй тэнэг үйлдэлүүдийг уучлаарай. Одоо хангалттай. Бас бүх зүйлд баярлалаа. Би насаараа шоронд хоригдож чадахгүй. Миний талаар сонсогдох бүх мэдээллүүд үнэн шүү. Түүнд хайртай байсан гэдгийг минь хэлээрээ. Тэр надад үнэхээр сайн ханддаг байсан. Гэвч би л бүх зүйлийг үгүй хийсэн. Би өөрийгөө маш том нүхэнд унахчихлаа. Үүнээс өөр сонголт надад байсангүй. Бүгдд ч хайртай шүү гэсэн байсан байгаа. За X-тэй хандаж бичсэн захиандаа болохоор бяцхан бүсгүйдээ маш их хайртай шүү. Үргэлээ үгүй хийж байхдаа би юу бодож байснаа ч мэдэхгүй байна. Чи минь надад заяасан хамгийн сайн нь байсан. Хичээсэн ч гэсэн би чамаас өөр хүнтэй хамт байж чадаагүй. Сүүлийн үеүүдэд би чамтай холбоо барихыг оролдсон ч чи намайг халгаагаагүй. Яагаад? Тэр үед надад тэнгэр хөмрөх шиг л санагдсан. Чи л надад хэрэгтэй байсан. Миний хийсэн бүх новшийн зүйлсийг харал та. Мэдээгээр гарч байгаа зүйлүүдэд би итгэхгүй байна. Чамайг бас сайн байгаа гэж найдаж байна. Миний оршуулганд аав ээжэд минь туслаарай. Миний ганц хайртай хүн бол чи. Бүх зүйлд уучлаарай. Болдог бол цаг хугацааг буцааж бүх алдаагаа засмаар байна. Гэхдээ би чадахгүй гэж бичсэн байгаа. За түүний энэ захидлаас нь харахад болохоор захиан дээр ямар ч нэр дуртаагүй байсан. Стефанигийн нэрийг ч дуртаагүй байсан. За гисэн хэдийч цагдаа нар Жон энүүгээрээ өөрийгөө гин буруутай гэлтгэж байна гэж үздсэн байгаа. Яагаад тэгэхээр зарим захиан дээр бичсэн зарим зүйлүүдийг онцлсан байгаа. Жишээ нь та нарт сонсогдох мэдээллүүдийн ихэнх нь үнэн шүү. Би өөрийгөө маш том нүхэнд унахчихлаа. Миний хийсэн хог новшийн зүйлсийг харал та гэх мэт зүйлүүд нь ингэж бодоход хүргэсэн байгаа. За Жоны гэр бүлийнхэн болохоор үүнийг өөр өнцгөөс хараасай гэж хүсэж байсан. Тэгэд хүүгээ бас буруугүй гэдэгт нь итгэлтэй байсан. Жоны дүү Синтия гэдэг эмэгтэй Стефанигийн гэр бүлд маш их харамсаж байна. Яг үнэн хэрэгтэй Стефанид юу тохиолдсныг мэдэхгүй ч бидний мэдэж байгаа нэг зүйл бол Жон хизэж бидэнд Стефанийг зовоосон тухай зүйлс хэлж байгаагүй. Захиан дээрэж тийм зүйлийн талаар бичээгүй байна. Бид түүнийг буруугүй гэж итгэдэг. Зүгээр л энэ олон мэдээллүүд цуу яриа, байцаалт, цагдаа шүүхийг төвчгээ байгаад л амиа хорлцглоо гэж ярьсан байгаа. За Стефанигийн гэр бүлийнхэн Жоны өхөлд ямар нэгэн тайлбар хийгээгүй. Одоо тэдний хамгийн чухал зүйл бол охиноо л олох явдал байсан. За тэгээд 2020 оны 1-р сарын 26-ны бүтэн сайн өдөр 18 настай Жереми Карлос болон 17 настай Эрик Родригес нар өөрсдийн ажилдаг Нью-Жерсигийн Old Bridge Catering Hall-ын ойролцоо хөл хөдөлгөөн ихтэй хурдны замын дагуу явж агаад өөрсдөөсөө 6 фитийн зайтай ой модтой ойрхон газар одоо манекен шиг зүйл олж харсан байгаа. За тэгээд ойртоод очиод харсан чинь доошоо харсан байдалтай даавнд богдсон тийм хүний цогцос байсан. За тэгээд дараа өдөр нь задлан шинжилгээ хийсэн цогцсонд тэгээд энийг Стефанигийн цогцос болохыг тогтоосон. За гэхдээ яаж нас барсныг нь
тогтоож чадаагүй. За энэ цогцсон нь болохоор гэрээсээ 24 км-ийн зайтай байсан байгаа. Тэгэхээр яг наах нуур нь л хүмүүс хайгаад байсан юм билээ. Сайн олж хараагүй. За цагдаа нар болохоор энэ хэрэгт Джоныг гин буруутай гэж үзсэн. Гэхдээ яг ямар нотлох баримтаар вэ гэдгийг тодорхой хэлээгүй. За ерөнхийдөө амиа хорлохдоо бичиж үлдээсэн захиаг нь нотлох баримт болгосон. За тэгээ цагдаа нар энэ хэрэгт хинч хариуцлага үүрэх ёсгүй. Үүрэх ёстой ганц хүн болвол Джон, бас дахин Джон гэж хэлсэн байгаа. Цагдаа нарын таамгаар Джон Стефанийг 10 сарын 30-ны шөнө эсвэл 31-ний өдрийн бүр үүрээр хороогоод цогцыг нь хайсан гэдэгт итгэлтэй байсан. За ингээд 2020 оны 1-р сарын 21-нд найз нөхөд болон гэр бүлийнх нь Стефанийг эцсийн замд нь үдэж нутаглуулсан байт юм байна. За Стефани болохоор YouTube хийдэг бас мэргэжлийн мейкап артист байсан мөлий. Нэрийг ингээд Джонны гин буруутай гэж ингэж тогтоосон байна. За та нар юу гэж бодож байгаа комент хэсэгт үлдээгээрэй. За та хийдээд энэ удаагийн Crimecast маань таалагдсан бол subscribe дараад лайк дарж дэмжээрэй. Тэгэд хэдүүлээ дараагийнхаа Crimecast-аар уулзтлаа. Түр баяртай.